Улаангаас сонгогдсон улсын хурлын гишүүнд амьтны нэм хамралтын өдрүүдэд тойрогтой ажиллаа. Тэрээр боловсрол, хөдөө аж ахуйн салбарт түлхүү анхаарч ажилласан байна. Иргэдийн санал хүсэлтийн дагуу тоног төхөөрөмжөөр хангах дэмжлэг үзүүлэх чиглэлд анхаарал хандууллаа. Дархан Улаан аймгаас сонгогдсон гишүүн амьдны юм тойрогтой ажиллаж зарим аж ахуй нэгж байгуулгын тулгамдсан асуудлыг шийдлээ. Тухайлбал Дархан Улаан аймгийн 12 дугаар сургуульд телевизор, үнэс гадна ерөнхий боловсролын сургуулиудын төгсөх ангийн сурагчдад зориулсан гарын авлага буюу шинэ алхам 2021 ном зэрэг боловсролын салбарын тулгамдсан асуудлыг шийдвэрлэж ажиллалаа. Сургуулийн орчин нөхцөлийн хувьд бол одоо ер нь бол нэлээд одоо хоцрогдсон гэж хэлж болохоор ийм байдалтай байж байгаа. За тэгээд бол олон төсөл хөтөлбөрүүдийг одоо хэрэгжүүлэх нэн шаардлагатай юм сургууль болчиход байгаа юм. Тэгээд одоо энэ ажлын хүрээнд маань одоо их хурлын гишүүн, дамжны ам гишүүн маань ирж одоо бас хүүхдүүдийн сурах орчин нөхцөлийг сайжруулахад бас дэмжлэг үзүүллээ. Энд маш их баярлаж гишүүндээ ажлын амжилт төсөө. Дархуул аймгийнхаа ерөнхий боловсролын бүх багш нарыг одоо зөвөрөн компьютертой болох хөтөлбөр хэрэгжүүлнэ. За энийг бол энэ 22 оноос эхлээд хэрэгжүүлээд ингээд явнаа. Хоёрдугаарт бас энэ багшлах боловсон хүчин маань хамгийн одоо энэ цар тахлын үед хамгийн хүнд одоо ажлыг үүрж байгаа. Эмчлэгчтэй нэгэн байтал энэ хүүхдүүдийг боловсруулах юм тасалдуулахгүй байх ажлаа хариуцаад ингээд явж байгаа юм хүмүүс байгаа. Энэ хүмүүсийг ажиллах орчныг таатай болох зорилгоор бид нар бас хөтөлбөр хэрэгжүүлнэ. Үүний хүрээнд бол ерхий боловсролын бүх сургуулийнхаа багш нарын өрөөнүүдийг бол тогтчулж өгнө. За хогийн савнаас нь ахуулаад кофе чанарч хүртэл компьютер, ширээ, сандал за одоо бүх одоо тоног төхөөрөмжөөр нь хангасан ийм одоо шинчиллийг бол бүх одоо сургуулиудад хийж өгнө. Мөн өнөөс гадна хөдөө аж ахуйн салбарт ажилладаг иргэдийн хөдөлмөрийг хөнгөлөх зорилгоор сум дундын баазад байрлах тракторыг хүлээлгэн өглөө ингэснээр тарилсан чиргэд шаардлагатай үедээ тракторыг түрээслэн үйл ажиллагаанд ашиглах боломжтой болж байгаа юм. Орхон сум бас хонгор сумынхны иргэдийн хамгийн том ярьдаг асуудал бол юу гэхээр бид нэр хавар одоо энэ тоног төхөөрөмж байхгүй учраас бас асар их одоо түрээс төлбөрийг хүмүүс төлж ингэж одоо ургацаа тарьдаг. Энэ дээр бол бид нарт одоо том бодлого гаргах хэрэгтэй болж таарч байгаа. Тэгээ энэний хүрээнд бол бид нар үндсэндээ одоо хөдөө аж ахуй дэмжих сангийн төслөөр за Белорус улсын хөнгөлтэй зээлийн санхүүжилтээр 240 сая еврогийн өртөг өгөхий. За олон үйлдэлтэй Белорусын одоо 10 багцын тракторыг одоо хүлээлгэж өгч байна өнөөдөр. За энэ 10 багц тракторууд бол тарина, газар хагална, урын ишхийн, бордоо цацна, хор цацна, их олон үйлдэлтэй. Тэгээ үндсэндээ одоо манай энэ орхон сум, хонгор сумын одоо энэ тариачд, ногоочдын үйлчилгээнд бол одоо дундын техник дундын бааз байгуулна гэж одоо бид нар бас өрийн хөтөлбөртөө тусгаж исэн ажлын хэрэгжилт ингээд явж байгаа. Мөн өнөөс гадна тариалан эрхэлдэг иргэдэд дэмжих зорилгоор төмсний зойр байгуулахаар болсноо дуулглаа. Энэхүү 2000 тонны зойр байгуулагдсанаар тариалан чиргэд ургацаа эрт хямд худалдаа алахгүй стандартын шаардлага хангасан нөхцөлд хадгалж өөрийн хүссэн үедээ борлуулах боломж бүрдэж байгаа юм.